Манай өнөөдрийн дугаартай DDH TV хамтран ажиллаж байна. DDH TV-г хэрэглэдэг үзэгчд маань Happy эсвэл Super Bucks идэвхжүүлээд гадаад Монгол шинэ кино контентуудыг гэрээхээ зурагтаар цаг алдалгүй хүлэн авч үзэх боломжтой болсон байна шүү. Зай ууцганда орд гадаа хүүтний хэлч нэмэгдээд нэг л жиндүү байгаад байна да. Та хэдэн дулаан хувцас өмсөж тархлаагаа дэмжиж өөрөө өөрийгөө ханиад том аливаа өвчнөөс өөрсдөө хамгаалаарэ. Энэ удаагийн спойлер задлангаар 20 жилийн өмнө нээлттэй үзэгчдээс нэлээдгүй магтаал хүртэд байсан хавц тэрэг олон ангит киноны 2 дугаар бүлгийг эхэлж байгаа тоо. Холбогдуулан эхний ангийг тав хүндэд хөрилүүлэхэд бэлэн болоод байна. Хавц тэргийг та хэд маань Монгол болсон бодит кемпэргүүдийн түүхээс сэтгэвч хийсэн гэдгийг ер нь мэдэх үү? Болсон хэргийг үнэн бодитоор нь үзэгч дүрхэхийн тулд цагдаагийн ерөнхий газар шүүх шинжилгээний газруудтай хамтран шүүхээр шийдвэрлэгдсэн кемтэргүүдийг үнэн бодитоор дүрсэж өнөөгийн бүтээл маань бүтсэн гэж байгаа. Дээрээс нь анги бүр дээр өөр өөр хэргүүдийн талаар үйлдэл учраас үзэгч хизээж уйдахааргүй маш сонирхолтой бүтээл болсон байнамаа. За ингээд кино руу орцгоё. За шинэ бүлэг мэн нэгэн бүсгүй таксинд суугаад тасраад унчихсан байгаар эхэлнэ. Таксинд жолооч ч эвгүй хараад л ер нь далимдуулах нь гэсэн чинь харин утасных нь кодыг гаргаж хүнтэй холбогдоод хүргэж өгөхөр болов. Йоох яг буруугаар отох ч. Тэгээд яг хөдлөх гэсэн чинь хүзэн ам нь нэлт цус болчихсон хар хүүтнэр нүцгэн шаху юмхтэй. Ахаа авраарэ ахаа над туслаач гээл хараад ирлээ. Үзэг зэлэгдэж нэгэн хүн уулнаас уруудан гүйж байгаа харагданаа. Энэ залуу бол бидний мэдэх хошууч тулг дасглаа хийж байгааны нэвэ. Гэртээ яг ордын даван дээр нь урилгагүй зүч ирсэн байдаг. Хин байдаг үлээ гэж бодоод яваад ортол түүний ажлын дарга журмын анд хурандаа гард гişн хөр ирсэн байваа. Дарга найз нь мань хүнийг ажилд нь буцааж оруулахын тулд ятгахаар ирсэн байлаа. Хөө чи одоо эдий бол гэртээ ногоорохгүй ажилдаа орёо хөө. Манай багт чам шиг хэрэгтэй хүн алгаа. Одоо амарч болсон болоо. Ажилдаа эргээд орох уу? Гэжэлтэл тулг хариуд нь Оо, олон жил амралтгүй ажилласан болохоор одоо бүр амралт зохихоо байжээ. Янз бүрийн бодогдоод хямраад болдоггүй ээ гэж хэлж байгаа. Өмнөх бүлгийн төгсгөлд манай хошуучийн багийн гишүүн идэр ажиллагааны үеэр харамсалтайгаар амь насаа алдсан билээ. Энэ явдал нь тулгад их хүн цохилт болж өөрийгөө ч буруутгасаар байгаа юм байна. Манай урандаас тэгээд тулгыг янз бүрээр гоож байна л дөө. Гоож нэг үцхийн, тушааж нэг үцхийн сүултээ би нэг шинэ баг бүрдүүлж байгаа маа. Чамаг ажилда ямар сэтгэлээсээ ханддаг мэддэг болохоор ингэж гүйвэр цохихоо оронд ажилдаа орвол ямар вэ гэж хэлтэл манай тулгад шинэ баг гэдэг үг нь их таалагдсан болтой гэдэг шүү. За тэгээд хөрөндөл ёстой тийм байхгүй хөө. Хэсэгтээ амарнаа гэдээсэн хүнийг зөвшөөрүүлж чадлаа орондоо мэн. За тэдний шинэ багийн гишүүд болох бидний сайн мэдэх ахлах дэслэгч Мандах мөн манай киноны шинэхэн дүр ахлах дэслэгч Хулан гэсэн бүрэлдэхүүн тайжээ. Энэ Хулан бол үнэн шийртэй хөөхэн. Ямар сайндал Мантахыг буудлагын бэлтгэлийн үеэр нь арчаад явдээ. Нөгөөдх нь минутын өмнө л энэ зэнд намайг баар хүн байдгүй маа энтергээ томроод байсан байхгүй юу? Улангийн дүрд Хулан гих жүжигчин тоглосныг таав мэдэх баха. Өмнө бас Улан явар гэдэг кино тоглосон доо. Хавс дэрэг цацгаснаас хойш энэ жүжигчний крашлах хүмүүс олон болж байх шиг байна лээ. Чин санаа гэхгүй. За ингээд ажил эхэллээ те. Тэдний хариуцж авах шинэ хэрэг бол хүн худалдаалах гэмтэргийн шинжтэй байгаа гэдгийг манай нөгөө киноны ихэнд тусламж гуйдаг иргэн аа мэдээлэл өгсөн бэ. Хэргийн задрагатай танилцж дуусны дараагаар хохирогчоос байцаалт авбаа. За тэгээ юу болсон бэ гэхээр энэ хохирогч охин анх найзтай уруу татагдаад амархан мөнгө олохын тулд санхүү өгнө гэсэн үнтэй уулзжээ. Тэр хүнийг нь гомбо гэдэг бөгөөд энэ хоёрыг нэг буудлын үүдэнд авчираад энд хоёр ахгүй байгаа очиод гэлцүүчээд гараад ир гэж авдیں۔ Энэ гомбо бол том том гаруудад эмхтэн үн зөөчлж өгөөд өөрөө дундаас нь хөөс авдаг гараа үжээ. Манай хоёр охинч та юу яриад байгаа юм бэ? Бид хоёр тийм хийхгүй. Та буруугаар ойлгосон юм шиг. Юу яриад байгаа юм бэ? Бид хоёр тийм хүмүүс биш шүү гэд гарах гэтэл Юу гэж гарах вэ те? Айда охтод минь амар хэлбраар мөнгө олно гэсэн юмд итгэвдээ. За тэгтэл гомбогч нөхрийн дарга нь сэгсгэр бэгийгч улаан галзуу нөхөр хүрээд ирлээ. Ирсний гомбогч нь ганц ажил хийж чадахгүй. Наа чигч нь үг сонсдгүй бол чихээр яадаг юм гэтэр гэснээр чихийг нь огтлоо хийвэл яах вэ? Ямар гээчийн хүмүүстэй орооцолч өвдөө энэ хоёр маань. Тэгэд энэ охтуудыг юун зүгээр явуулах барьж хориод дуртай нь ороод хүч хэрглэдэг байсан байгаа байхгүй юу? Ийм байдлаар сар гарын босны цэст манай хоёр үгэнд нь орохоор шийдэж гомбоос гуйсан чинь гомбо хэлж байгаа. Надаа 20 сая ажил байна. Та хоёр надад хэрэг болгох тэгвэл би та хоёрыг явуулнаа л гэлээ. Манай хоёрын хэлснээр хийгээд ашгүй нэг харих нэ гэтэл юу нь тавьж явуулах. Ар араас нь ажил оорч бусдтай хэлбэл алан шүү гэсэн сүрдүүлгэн дор үргэлжсээр л байгаа байхгүй юу? Энд зөвхөн энэ хоёрч биш өөр их олон охтуудыг янз бүрийн аргаар барьцаалаад ашигладаг гэж байгаа. Нөгөө охтууд нь бүгдээрээ л ар гэрн боломж муутай эсвэл хөдөө өдөг их мэтлэн тэр бүр ар гэрийнх нь хайж болох боломжгүй юм байна л да. Айда сонсгооч зүрх шимшэрмээр юмнууд их сонсогдох юм да. Тэгээ яаж энэ охин цухтаа чадсан бэ гэхээр нэг удаа үйлчлэгч явт унтсны дараагаар нь цонхоор хартал азар үсрээд буучих боломж төрөнд байж таарч. За тэгээд манай эд ч мөрдөх ажиллагаа эхлүүллээ те. Нөгөө хүмүүсийн дугаарыг нь олж цахиалга өгөөд манай хошууч тулг цахиалагчийн дүр тоглож, Хулан Мандах хоёр буудлын ажилчдын дүр тоглоод нэг охинтой уулзлаа. Нөгөө охинч гаднаас нь хараад цагдаа гэж мэдхгүй шууд хуцаа тайлгатал. Хэрэггүй би цагдаа байна гэсэн чинь нөгөө охин учиргүй сандраад та намайг явуулчиха тэднэр
мэдчихвэл намайг аалан штэ гэл. Би 20 сая ажил хийгээд дуусгачих юм бол намайг явуулна гэсэн гээд бүр нэг хөөрхий гинэн байгаа дээрээ байгаамаа зайлвал. Энэ охиныг саруул гин. Тулахчудаа саруул тайлбарлаж байна. Бид нар чамайг наад газраас гарганаа. Гэхдээ яг одоо бишээ. Энийн цаана байгаа хүмүүсийг олохын тулд чи бид нарт туслах хэрэгтэй байна гэж хэлээд хамтарч ажиллахаар болов. Тулах энэ охинд боломжтой үедээ залгаарай гэд утасныхаа дугаарыг өгөөд саллаа. Харин гомбой нөхнөг дагуулга явсны араас манд хараас нь дагаж байршлыг нь мэдж авч чадлаа шүү. За тэгснээр маргааш нь тэдний байрны эзэн эгчтэй хувилдаад цахилгаанчны дүрд орж тэдний нууц байралд нь тог янзлах нэрэтлэр хяналтын камер суулгатглаа. Манайч одоо нэрээ янз бүрийн дүрд хувилаад цагдаа хөш бараг жүжигч юм уу хаашийн. За тэгээд үүний тусламжтайгаар тэд хэргийн илүү ойроос харж цаг тухайд нь мэдээлэл авах боломжтой болж байгаамаа. Камераар шалгахад 12 өхөн байдаг бөгөөд 2 залуу цаг нэрэтлэр зодолж дарамтлаг байгаахгүй. За ингээд өдөржин дарамтнд байлгасны эцэст шүн авч гараад шүнжин ажилладаг юм байна да хөөхий. Хоол моолч байхгүй, бэлэн гомон гастаа ундаал өгдөг өөр юу ч байхгүй. Нилээ хэцүү харагд. Манайдтай хамтарч ажиллахаар болсон сарвал өнөөдөр бүтэн шүнжин ажиллахаар болсон гинэ. Гэвч тэр үед сэгсгэр бэгийн баруун гар гомбод нэг зүйл чигэнд нь нууцаар шивэмчсэн чинь гомбо бүр амар зултай харцаар сарвал руу хардаг юм да. Бараг сэжиг авчихсан юм шүү. Тэр харцыг нь харалтаа бүр цаана нэг чамаг алнаа гэсэн харцаар хараад байгаа юм да. Сарвал ч өнөө өрөөнийхөө ажилд гарч нууцаар нөгөө цахилгач хүнийхээ кодыг харчихж байгаа юм аа бас оцгоотой. Утасныхан дараа утасыг нь нууцаар авч тулгуур руу бидний байршлыг өөрчлөхөр болсон гэд мессеж бичтэл утасныхаа дуу хаагаагүйгээсээ болоод нөгөөхөө сэрэж байгаа юм да. Бараг сэжиг дэс нэг нь улам баталгаажуулаад өччихөж байгаа юм шүү. Алуулчихгүй байгаа та цайлвал. За тэгэд манай чинь мессежлгээсэн дугаарыг эзнэг олохгүй мөрдөж эхэллээ. Энэ хэрэгтнүүд бас ойр ойрхон дугаараа байршлаа солиод ер нь нэлийн хашир үздэг бас нөхдүүд юм а та. Мандах улан хоёр дугаарыг эзнэг олоод очдог баарн дээр нөтсөн байва. Харин нөгөө талд октоодын нүдийг болгоод нүглэж байна. За тэгэд явсаар нэгэн электрон барааны агуулга дээр авчирч. Яг манай эдийг буугаад ирсэн чинь агуулгын гадаа байсан нэг архичин гомбогоос ганц тамхигүйсэнд нь өнөөх нь юу гэж өгөхгүй те. Түлхээ дунаачихын штэ. Тэгсэн чинь саруул тэр ахыг босгож байхдаа утсын дугаар битсэн 5000 төгрөгийг гарт натгуулаад энэ дугаар руу залгаад өгөөч гууч байна гэд гуй. Бас л сэргэлэн л дээ энэ сарвал. Өнөө халамцуу дээрэс нь гинт нэг хүн юм шивнэт байхаар гайхан штэ. Айн гэдэг ахаар нь гомбоос ижиг авчлах байх үү те. Ах нэр үнэн бүтлгүй юм аа. Гү тэгснэ өгсөн мөнгөөр нарх аваад уучж байгаа юм аа. Заар нөгөө талд баарнд байгаа манай хоёр сิจгтэн ажиглаад араас нь таад байгааг нөгөө мөч нь харин сิจг авчихсан цухтаж ирдэг юм да. Нойлын гадна цагинж байхад нь хаалгаар сав цухтаас гээ. Тэр хавар дүүрэн томж ирээцсэн хоёр. Доод ах хурд нь өнөө мөч цэсэр бэ гэж 3 охиныг шалгаад эргүүлж тойруулаа зогсч битэл нөгөө гар чинь ийшээ гүч ирээд мандах баригчна. Сэгсгэр гэж цагдаа томшуулчлаад байгааг баттай мэдчихэд гомбооруу залгаж ганц үг хэлсэн нь сарвлыг алах байлаа хөрхи. Тушаал авсан гомбооч нь сарвлыг алахар юм да. Тэр шүглдээд явж байгаа нь цаанаа л нэг сэвтээ сэвтээ. Сарвлыг дуудаж нүдийг нь боогоод нэг олстай амт хааш ачмаа аваад явла. Гадаа өс нөгөө ах архиа ууж дуусаа гинт ухаан ороод дэлгүүрийн хөдөлтөгчөөс мөнгөн дээр байгаа дугаарлууд залгаад өгөөч гэсэн чинь нөгөө хөдөлтөгч нь халгаадгүй. Манайхаар ганцхан чи үүшлүүлдэг юм уу? Инээ тэрэ гэл чадахгүйгээ бөө юм боллоо. Ахууч ус сэтгэлтэй юм аа. Би чамаас мөнгөө буцааж авахгүй. Дээр нь байгаа дугаарлууд залгаад өгөөчтэй гэж гуйж шалгасны эцэст хөдөлтөгч залгач тулгад хэл тулглаа шүү. Энэ ах ихч хоёр өчнөө хүний амнаас аврах юм хийж байгаа гэдгийг мэдэхгүй л байгаа л да. За харин өнөө гомбоочин сарвалыг дүүжлэх гэж байхад нь сарвал үлдсэн чихийг нь тас хазаа зүхтааж өрхлөө. Хөөхий болж муу чихгүй байхдаа таарсан юм. Сарвалч зүхтаа тэр хоёр муур булгандаж байгаа юм да. Хав харанхуу байшинд бүгдийнх нь мэдрэмжийг шалгасан нөгөө түнэр харанхуу гэд нэвтрүүлэг юм уу хаашийн. За одоо харин бааранд байгаа хоёр луга очил да. Гэмт хэрэгтүүдийн гарт орсон мантхыг манай нөгөө үт чинь наату чинь яах уу алах уу яаж алах юм тергэл барах тава ханга зогсож байтал ширтэй хүн хулан байна. Гаднаас орж ирээд 2-ын эсрэг 3-ын гэж зодон болж байгаа юм аа. Пүү манай хулан чинь нөгөө үтийг зүгээр ивчих битгэ шүү. Анханасаа л мэдээд байсан юм аа. Вэгүүхэн гэж. За тэгээ манай хоёр чинь тэр 3-ыг амжилттай нухаж чадваа. Заар нөгөө талд тулгаа нөгөө ахыг дагуулад тэр хэдийн байршиж байгаа газар дээр ирсэн байна. Ашгүй ашгүй. Тэнгүү хамт ажиллаж байсан нэг хүнийг нь хүлч хаяад октод дээр очин сарвал хаашаа явсныг мэдж авахор нэг окноор зам заалган явбаа. Харин манай сарвал харанхуу тэмтэрч яваад баахан октодын цогц дээр унцдаг байгаа. Ийм олон октодын биеийг үнлүүлээ зогсохгүй санаан зоргоор алсан байгаа юм да. Мон овчнууд. Ийм хэрэг үнэхээр амьдрал дээр болсон гэж бодохоор бас сэтгэл өвдөд байгаа юм аа. За тэгээд хөөхий сарвал маань өөрийн мэдлгүй орилоод гомбод баригдчих байгаа маа зайлал. Тэгээ гомбоч нь чимүү ямар овоо юм бэ? Уг нь би чамаг эндээс дээр газар руу явуулах гэж байсан шүү дээ. Одоо чи аль чихээ хэч тастуулах юм? Баруун нь зүүн нь энэ яг алдгийн даван дээр нь тулгаа тэр хоёрыг олж очоод яг гой бариад авлаатай гэж боттол өнөө хамт явж байсан охин тулгааг цохоод унгачихж байгаа юм. Яаж тэнэгтэж байгаа юм болоо? Энэ охиныг одоо яая таа гэж. Гэхдээ тэгсэн гомбооч энэ боломжийг ашигладаг юм байгаа сте. Гял саруулыг барьж аваад буугаа аяхгүй бол энэ чинь алан шүү гэд өвчгнэж байтал тулгаа маань духамд нь цомцоогоо аялаа. Мэргэн бэ юм шүү бас. За тэгэд нэмэлт хөвч ирж охтыг тэндээс гаргаж авч чадах бөгөөд хошууч тулгаар ахлуулсан тэдний багийн анхны даалгавар амжилттай байлоо. Ийм хутун сонирхолтой өрнөлтөөр ихний аяг дуслаа. За тэгэд зохиомл биш бодит явдлаас сэтүүлсэн учраас
учраас үзэгчдэд маань том сургамж болсон байхаа гэж бодож байна. Амар хэлбэр аргаар мөнгө олох гэвэл сайн зүйл болตกгүй юм байна шүү дээ. За тэгээд энэ хавц тэрэг Монголын уран сайхны олон ангид киноны 2 дугаар бүлгийн цоон шинхэн ангиудыг ДДШ ТВ-ийн Монгол кино 807 суугаар 7 өнөг бүрийн баасан бим гаригуудад хүлээн авч үзээрэй. Дэлгэрэнгүй мэдээлэл тавхан Facebook хуудсаар аваарай.